Улсын хурлын гишүүн Гүн Далай танд би чамтай хэж ам мөрөхгүй гэж хэлсэн гэж үг байдаг. Энэ ямар учиртай үг юм бэ? Аа тийх. Нэр нэг тэгж хэлсэн юм аа. Аа. Би тэр чинь нэг 2000-2004 оны хооронд их хурлын гишүүн хамт байлаа шүү дээ. Аа. 8 онд ч байсан. Хоёр удаа хамт сонгогдсон. Тэгээд бид тэр чинь хаяа бас хурал дээр жоохон нэг үзэл бодол байр суурьнаасаа болж бас хоорондоо хаяа үг зөрдөг. Тэгээд хоёулаас залуу. Тэгээд чинь 2006 онд сонж яана нөгөө хөсгөл яваад нэг сургууль болчихсон. Тэгээд тэр үед би онцгой байдлын сайд байсан. Тэгээд хөсгөлд очих нь хоёр нэстэг дэрэгтэй нэсч очиж цаашаа нэг хөсгөл талаагаар бүтэн тойроод тэгээд гүн талаагаа олж авч ирсэн. Тэгээд гүн талаа манаас тэрэнд их баярлсан юм шүүгээ. Тэгээд надад хөрлөө би чамтай дахиж хэзээ ч хэрэлдэхгүй. Чамд их баярлсан. Миний амь насны төлөө явсан гэж хэлсэн. Тэгээд тэрнээс хойш одоо би тэр юусан бодолцаагүй. Би бас өөр хүн байна гэж боддөг шүү дээ. Тийм. Хэлсэн үгэндээ эзэн болж байгаа юм даа. Ер нь ирэх хүн бас хэлсэн үгтэй байна гэдэг чинь бол сайхан чанар шүү дээ. Монгол ирэх хүний чанар байхгүй юу?